За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Мөрөөдөл Монгол пэйжийн зүгээс зарлагдсан Porter 2 автомашины азтан маань бол яг одоо бол манай дээрээ сууж ирээд машин авах гээд бол ирсэн байна. За, тэгээд азтантайгаа уулзацгаая. За, хаанаас оролцоод? Сэлэнгэ аймгийн Хүддэр сумаас оролцсон. Оролцсон. За. Хэр удаа ер нь сугалаанд оролцож байна? Одоо сугалаа ер нь оролцож байгаагүй дээ. Энэний танай энэ пэйжийн өмнө энэ машины өмнөхдөр нэг удаа сугалаа авч, одоо эхнэрээрээ нэг сугалаа аваатгаач гэж нэг сугалаа аваал. Тэгэл юм таараагүй юм байлгүй, одоо нөгөө орж линк минкийг үзэж чадах мэдэхгүй болохоор тэгэл ярьж барихгүй болохоор тэгэл юм таараагүй юм байлгүй гэж бодоол тэгэл 2 сарын 1-нд ажилдаа очоод. Тэгээд 2 сарын 4-нд нэг нөөтийн буцаан олголтын нэг 51 буцаан олголтын бахар 51 мянган төгрөг өглөө орлоо. Тэгээд орой нөгөө машин засвартаа засвар дээр шоп дээр байж байгаа л пейс ухаа байж тэр харин нэг Портер Бонго худалдаа гээд тэрнээс нэг юу Портер шинээр зарлагдсан гээд нэг тийм цэнхэр 2009 оных байсан байхаа, нэг CRD 126 зарлагдлаа гэх. Тэрийг нэг жаал харлаа би. Харлаа. Тийм, тэгээ аа 126 гарч яах вэ гээд алгасаад явчлаа. Голох маягтай. Тийм, жоохон голох маягтай. Тэгээд ээслээд фэйс ухаа явж тэр харин энэ мөрөөдөл гээд яг энэ номерон дээр ингээд яатсан. Энэ сайхан машин ороод ирдэг юм байна шүү. Нэлээ харлаа да. Зурган дээр нь дараад нааш нь татаад үзсэн CRD 133 бай. Ер нь яах вэ, ганц сугалаа авчий гээл. Тэгэл авсан. Тэгээд тэр чинь тэрнээс хойш 2 хоногийн дараа юм уу. Би ч нөгөө шөнийн ээлжинд явж байсан. Ажилтаа явж байсан. Нэг хэсгийн дээр ажилт хийлэх гээл орж ирсэн чи харин залгадгийг нэг танихгүй дугаар залгаад. 99 юу 96 та одоо 22 22 гээд артлан тийм байгаа. Тийм дугаар орж ирэн. Mobicom одоо Skype-ийн дугаараараа ийм лавлах дугаар хийдэг юм ухааны бодоод авч байгаа юм чинь. Тэгсэн чи харин нөгөө Porter хоёроо холдуулаач гээд машин гаргасан юм болтой юм ярьж. Тэгээ би нөгөө өмнөх нөгөө чинь Porter хоёр дүүдээ өгсөн байсан юм чинь. Тэгээд нөгөө хоёрыг одоо миний номер номерыг тэрүүхэн оронд чинь миний номер номерыг авч хайдгүй юм байх та ухааны юм. Солиогүй байх та гэж. Тэгээд нэг цэнхэр юм байна уу гэсэн чинь үгүй ээ, цагаан Porter хоёр. Оо, тэгвэл над тийм цагаан Porter хоёр байхгүй гэдэг. Ямар сайндаа утсаа салгачих гээд байгаа юм биш үү би чинь. Тэгсэн чинь та Porter хоёр мөрөөдлийн юу Монгол пэйж мэдэх үү гэд. Мөрөөдөл тий нэг мэднэ гэж аваад хийчлээ. Тэгсэн харин цуглаа болоод тэгэл азтан болсон, баяр хүргэе болоо явчихж байгаа юм чинь. Тэгээ үнэн үү гээд ямар сайндаа хашгирах үү гээд асууад байсан шүү дээ. Тий, үнэн үү гээд хашгираад байгаа юм чинь би. Тэгэл азтан болцсон байна одоо. За, ингээд азтан болох мэдрэмж ер нь амар ямар юм бэ? Ёстой үгээр хэлэхийн аргагүй. Би лав аягүй их баярласан. Ер нь унтах юм байна уу? Унтахгүй. Ерөөсөө өдөр ч унтахгүй, шөнө ч унтахгүй. Нэг хэсэг нүдний хор гарах юм а унтъя гээл уулна хичээгээл тэгэл байхгүй. Ерөөсөө байхгүй. Ерөөсөө л энэ машин чи бодогдоол ерөөсөө. Яа, тэр зурган дээрээс харж байхад л зургийг харж байхад л их сайхан машин л харагдаж байгаа юм чинь. Мөн сайхан машин одцоо гэж. За, ах чи Сэлэнгэ аймаг Хүдэр сум. За, юун дээр Хүдэр суманда төмөртэй уурхаад гэсэн үү? Тий. Дархан төмөрлөгийн үйлдвэрийн төмөртэй уурхаа гэдэг. Тэнд одоо дампи оператор хийдэг. Дампи оператор. За, бүр амар том машин шүү дээ, тий. 100 тонны. За, ам бүл тавуулаа. Ам бүл тавуулаа. За, тэгээд эхнэртээ ер нь юу гэж хэлв? Эхнэр лүүгээ тэгэл одоо залгаал ерөөсөө л чарлаастаа л ярьсан. Чарлаастаа ярьсан. Би ч одоо өөрөө нэг сайн мэдэхгүй байна. Одоо би машин hodсон байна л болоод явсан. Одоо тэгэл үнэн юм уу гэлүү юу гэсэн мэдэхгүй, манай хүн бодихгүй юу ч ярьсан. За, дараа лайв үзсэн үү? Лайв тэр сүүлд нь би орж үзсэн. Тэр утсаар ярьж барьж байгааг нь мэдэхгүй. Бараг л өөрийнхөө амьдралыг юм яриа. Бараг л амьдралаа хүүрнэ өгүүлж байгаа биш үү? Та ч бараг л ер нь намайг юм ярихгүй ч. Би ч уг нь бол зөндөө юм ярьдаг. За, тэгээд нийт Портер хоёр автомашиныхаа сугалаанд нийт 510 шиг сугалаа бүтээлцэж, за өөртөө чинь цуг хамтран оролцсон бусад хүмүүстээ хандаж. За, энэ сугалааг бүтээлцсэн нийт одоо сугалаанд оролцсон энэ хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Маш их талархлаа. Арай л жоохон азтай нь. Би байж таарлаа. Уучлаарай. Одоо тэгж л хэлье да. Тэгээ танай энэ Мөрөөдөл Монгол пэйжийн хамт олонд бас ажлын амжилт хүсье. Үнэхээр сайхан. Би үнэхээр энэ 133-ыг бол ер нь мөрөөдөж ирсэн юм уу? Ер нь л авъя гэж бодож ирсэн. Тий. Тэгээд яг намар бол харин авчих гээд бас нэг 2 сая гаруй төгрөг дутчаад тэгээд энэ эхнэрийг тэр хоёр хүүхдээ хадгаламж аль нэгнээс нэг 3 сая төгрөг чи аваад өгчөөч, зээлээд өгчөөч гээд гуйж ирсэн юм а би. Тэгээд энэ ч бас жоохон дуугарахгүй, нэг жоохон яргардуу байна. Тэгээд л тэр чигээрээ тэгээд л өнгөрсөн. Тэгээ аваагүй өнгөрөөл байж ингээл цаанаасаа орж ирэх гэжсэн юм шиг байна шүү дээ. За эхнэр. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж байна. За, хэн билээ их? Ганчимэг гэдэг намайг. Ганчимэг. Аа. За, нөхөр ер нь юу гэж хэлэв өөрт чинь? Орой машин хожичлаа гэдэг нь юу машин бэ? Ямар машин? Би нөгөө нөөтөөс сугалаа орсон хин яага байцааштай мөнгө өгөхгүй нэ гэдэг. Мөнгө өгөхгүй нээ. Тийм. Тэгсэн чинь би нэг сугалаа авчлаа гэдэг. Аа за ерөөсөө бодоагүй байхгүй. Тэгээд л тэр чинь мартцсан байсан чинь орой нь ажилдаа байж байсан ажил дээрээс. Хүүе сая над руу залгаад нөгөө сугалаа авсан гэсэн чинь би машин хожсон юм шүү дээ. Ямар машин гэсэн. Портер нөө за ямарсан манай хоёр охин аав дандаа л ийм портер, тийм портер гэж портерын зураг. Портер нэр. Тий. Өөрөө байцсан биш, хожицсан байж тээ гэл. Тэгээд л юу байж байгаа юм чи. Бөөн л юм болж байгаа юм чи. Тий, баярлаад. Бас сугалаа ч өмнө байд юм байна. Миний хувьд бол бас 2 3 удаа орж үзчихсэн л та. Гэтэ ер нь ад таарж байгаагүй. Таарж байгаа. Харин тий, манай эхнэр намайг машинтай болгочих гээд бас ганц хоёр юмд ордог юм шиг байсан гэдэг лайв дээр хэлж байгаа тий. Орж исэн би харин. Орж исэн. Хүмүүс ер нь бол портер авч ирчих гээл нөхөртөө. Тий, ер нь ямар ч машин яг. А ямар ч машин. Аа. Ер нь авчил гэсэн бодолтой байсан. Тий. За. Тэгээд нөхөр нь одоо ажлаасаа 10-нд ихэрч өчигдөр буусан. Бууж ирсэн тий. Аа. За, өчигдөр буугаад ер нь бие организмд өөрчлөлт ч юм уу, одоо нэг сандрал мандрал ч юм уу, одоо нэг энийг чи яг эхнэр хүмүүс л мэднэ дээ тий. Харин тий, ямар сандаа. Өнөөдөр одоо хоёр дахь өдөр юм байна да. Харин тий, хоёр дахь өдөр юм чинь ингээл тэгээ өнөөдөр өглөө ирсэн. Нэг хэсэг бас жоохон даралт ихсэн гэцэл нөгөө. Хүн чинь бас нэг шоконд ордог юм билээ ш. Тэр олон хүнээс ингээд бас гараад ирэхэр чинь. Ер нь машин хожчихлоо ингээд нэг гэнэтийн нэг юм чинь тий. Сайхан мэдээнүүд ч сонсчхоор чинь бас нэг жоохон даралт маралттай болд юм шиг үлээ тий. За, өшөө хүүхэд ирсэн үү? Хүүхдүүд ирээгүй. Дүү нар ирсэн үү? За, дүү нар наашаа өрөөд ирээч. Цаагаар зугтаагалах юм. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, хэн билээ? Лавгдэрж. Лавгдэрж. За, төрсөн дүү үү? Гүү. Аа, эхнэрийнх нь дүү. Эхнэрийнх нь дүү. Аа. За, юу гэж хэлээд өөрт чинь ер нь юу гэж хэлээд цуг хүрээд ирэв өнөөдөр? Нөгөө ах нь ёндоо орчлоо гээл. Аа. Машин хожичлаа. Машин хожичлаа. Портер хожсон байна гээл. Тэгээд л танай пэйж рүү орж үзээл гэсэн нөгөө нэрнгээс хожсон байна. Нэрнгээс хожсон байна. Аа. Тэгээд л дагаал ирсэн дээ тий. За, энэ азтан болж байгаа бас машин гардаж өгж байгаа бас амьдралд ховорхон тойхон мөчүүд нь бас хуваалцъя гээд тий. За тэгээд юу яа манайхаа Мөрөөдөл Монгол пэйжийн зүгээс зарлагдсан. За, Porter 2 автомашины хувьд бол та бүхэн харсан байх тий. За, лайв болон рийлүүд бол хийсэн тий. Ерөнхийдөө зураг, пост, мэдээлэлүүд бол бүгд орсон. За, тэгээд Мөрөөдөл Монгол пэйжийн зүгээс бол албан ёсоор бол гардуулж өгье. За, энийг яах вэ? Ингэчээ да. Одоо юу дурцсан. Аа? Ингэчээ да. Ингэж гээд. За. За, тэгээд Porter 2 автомашины түлхүүрийг албан ёсоор бол тэрийг за албан ёсоор бол гардуулж өгье. За, баяр хүргэе. Алтан шар зам нь өлзийтэй байх болтугай. Хүссэн газар саад хүрэх болтугай тий. Мөрөөдлийнхөө унаатай болсон. Мөрөөдлийнхөө унаатай болоо. Аа, тэгээд бас зүйл бас. Энээс би одоо хоос юм яаж авах вэ? Хоос юм яаж авах вэ? За. Тий, ингээд амьдралд нь аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ажил үйлс нь өндрөөс өндөр байх болтугай гэж эрүүл энхийг хүсэн ерөөе одоо. За баярлалаа. За. Түр түр барьж. За манай нөгөө нэг юу. За, тэгээд нэг юу ачигс юм ярьж болтгүй. Ингээд тэр болцгаал. За, тэгээд ер нь бол ингээд одоо автомашиныхаа түлхүүрийг авцаа. Одоо Мөрөөдөл Монгол пэйжид ямар ч харьяалалгүй болсон энэ Porter автомашин таны түлхүүр болсон. Тэ. Одоо ингээд машинаа асаагаад тэгэл шууд л одоо өнөөдөр шууд буцах уу? Тий, одоо ингээл ер нь шууд буцсан шүү дээ. Аа. Одоо мөрөөдлийнхээ машиныг авчихсан чи одоо тэгэл за одоо тэгэл таны машин шүү дээ. Та одоо тэгээд үзэж хараад тэгэл одоо юу аа да. Одоо манай мэдлээс гарцсан одоо танд дэлгүүрийг гардуулаад өгсөн. За тэгээд манайхан өнөөдөр бол бидний эдэн бол дурсгалынхаа зургийг татаад бол өндөрлөе. За одоо өстө сэтгэл үнэхээр айгүй сайхан байна. Одоо юу гэж хэлэхээ одоо мэдэхгүй сандраад байна. Үнэхээр их баяртай байна. Үнэхээр их баярлалаа. Их талархлаа. За баярлалаа. За баярлалаа. Та нарын автан шалцаа. Та бүхэнд сайн сайхан бүтээл. Гэр бүлийнхээ хүмүүсийг орхио авчих юм уу? За.